За, сайн байцгаана уу? Бүгдээрээ өнөөдөр пилатес дасгалыг хийцгээе. Бүх биеийн булчинг ажиллуулсан пилатес дасгал байгаа. Хэрвээ танд гантел юм уу хүндрүүлэгч байхгүй бол та заавал одоо хүндрүүлэгчтэй хийх шаардлагагүй. А хэрвээ та гэрт тань гантел байхгүй бол усны савтай усыг орлуулаад хийж болох нь. За, бүгдээрээ эхэлцгээе. Хамгийн эхлээд бүгдээрээ бие халаая. Ширээ байрлал руу ороод ширээ байрлал нь мөр бууны харалтаа, өдөг ташааны харалтаа. За, мөр рүүгээ шилдэхгүйгээр сайтар дээр түлхэнэ. За, бэлдээ амьсгал авлаа, хангаараа давхар сүүл дээшээ, дээшээ. Гарлаа. Ахар сүүл доошоо эрүүн чээж рүү. Хэвлийгээ татна. Авлаа. Нуруугаараа хотоогоо. Гарлаа. Хэвлийгээ татъя. Авлаа. Гар. Авлаа. Гар. Дахиад нэг удаа авлаа. Гарлаа. За, бугуйгаа эргүүлж шалгааж болно. Хүзүүгээ мөн адил хагас тойргоор эргүүлээд халааж болно. За, бид нар үндсэн дасгал руугаа орох гэж байна. За, матан дээр хэвтээд зүүн гартаа хүндрүүлэгч барьсан байгаа. Саяны миний хэлсэнчлэн та заавал хүндрүүлэгчтэй хийх албагүй. За, хоёр хөл table top байрлал орлоо. Баруун гар толгойн ард. За, өвдөг ташааны харалтаа, харин нурууны доод хэсгийг сайтар мат руугаа газар руу дарж өгөөд хөндийрөхгүй. За, хэвлийгээ татаа амьсгал аваад гарлаа. Чээжээ татаа дээш нь өргөлөө. Гар доошоо. Буцаагаад гар байрандаа ирлээ. Өөрөөр хэлбэл мөрний харалтаа бугуй минь байрлаж байгаа. Дахиад амьсгал авъя. Гарлаа. Хэвлийгээ чангалаа. Чээжээ дээш. Гурав. Гар. Дөрөв. Гар. Одоо бүгдээрээ хөлтэйгөө цуг явъя. Баруун хөл амьсгал аваад гар хэвлий татаад дээш өргөлөө. Баруун хөл чийлээ. За, энэ үед нуруугаа маш сайн анхаарах хэрэгтэй. За, гараад байрандаа ирлээ. Гар дээш амьсгал авъя. Гар хэвлий татаад хөл чийлээ. Байрандаа ирлээ. Гар дээш. Дахиад хоёр удаа авъя. Амьсгал аваад гарлаа. Чийлээ. Дахиад нэг амьсгал авлаа. Гарлаа. Чийлээ. Маш сайн. Буцаад байрандаа ирлээ. За, одоо гар хөл хоёроо зэрэг дөрвөн удаа явъя. Амьсгал аваад гарлаа. Хоёр. Гурав. Сүүлийн нэг. Дөрөв. За, одоо бүгдээрээ хөлөө солбино. Амьсгал аваад гарлаа. Хөл солбоо зүүн чигээд баруун наргуу амьсгал аваад гарлаа. Авлаа. Гар. Авлаа. Гар. Хөндийгөөд. За, одоо зүүн гар хөлөн дээрээ давуулаад буцаагаад авчирлаа байранд нь. Амьсгал аваад гар хөлөн дээр давуулаад буцаагаад авчирлаа. Хөл солбиё байрандаа гар дээшээ. Дахиад нэг явлаа. Хөндийлөө хөлөн дээрээ давууллаа. Буцаад байрандаа ирлээ. Амьсгал аваа. Гаргалаа. 3 4 байрандаа ирлээ. Маш сайн. За, одоо сүүлийн удаа өндийгөө дөрвөн тоо барья. Өндиглөө. Хөлний ардуур хөлөө сорилонгоо адилаа нэг нэгээр нь хөлийнхөө ардуур солигоод байрлаа. Маш сайн хийлээ. Ажилласан учраас судлаад гүнзгий амьсгал аваад гаргалаа, сунги хөлөө доош нь жийгээд гараа дээш сунгаад. За, бүгдээр эсрэг тал дээрээ явцгаая. За, хоёр хөлийг table top, зүүн гар толгойн ард, баруун гар эгц дээшээ буюу мөрний харалтаа угуйг авчирна. За, хэлийгээ татаад амьсгал авлаа. Гаргалаа. Чээж дээш нь өргөө. Гар чулуун. Буцаагаад амьсгал авлаа. Гарлаа. За, таны хамгийн сайн анзаарах зүйл маань дээш өндийгөөд амьсгал гаргалаа. Буцаагаад байрандаа ирэхдээ нуруугаа шалмаас огт хөндийрүүлж болохгүй. Маш сайн. Өндиглөө. Зүүн хөл чийлээ. Буцаагаад байранд нь. Гар дээш чээж буулгая. Чээж дээш нь өргөлөө. Амьсгал гаргаад зүүн хөл чийлээ. Дахиад хоёр удаа байрандаа ирлээ. Амьсгал гаргаа. Хөл чийлээ. Амьсгал авлаа. Байрандаа ирлээ. Гарлаа. Чээж дээш нь өргөөд хөл чийлээ. Амьсгал авлаа. Байрандаа ирлээ. Одоо зэрэг явъя. Хөлтэйгөө зөв. Гарлаа. Хоёр. Гурав. Дөрөв. Маш сайн. Одоо бүгдээрээ баруун гараа хөл дээрээ, баруун хөл дээрээ дагуулаад буцаагаад авчирлаа. Хөл байрандаа. Амьсгал авлаа. Гар дээшээ. Гар хөл чийлээ. Амьсгал аваад гар буцаагаад байрандаа амьсгал авлаа. Гар дээш өндийлөө. Хөлөн дээр дагуулъя. Энэ үедээ амьсгална. Амьсгал авлаа. Байрандаа ирлээ. Гар сүүлийн нэг. Хөл дээр дагуулаад байрандаа ирлээ. За, одоо хоёр хөлөө сольъё. Амьсгал аваад дээш өндийлөө. Хийвлийг татлаа. Хөл жийгээд хөлөө солигоод дээш өндийлөө. Хийвлийг татлаа. Хөл жийгээд хөлөө солигоод амьсгал аваад гар дээш өндийлөө. Хөлөн дээрээ дагууллаа. Сүүлийн дөрөв дээр хөл солигоод байрандаа. Амьсгал аваад гарлаа. Амьсгал аваад хөлөн дээрээ дагуулаа. Гарлаа. Хөл солигоод байрандаа. Дахиад хоёр удаа давтъя. Амьсгал аваад гарлаа. Хөлөн дээр дагуулаад хөл солбоод байрандаа. Сүүлийн нэг, амьсгал аваад гарлаа. Хөлөн дээр дагуулъя. Хөл солбоо байрандаа. За, сунгая. Анхаарах ёстой зүйл маань нурууны доод хэсгийг газар руугаа сайн далж өгөөд газраас огт хөндийрүүлэхгүй. За, чээжээ дээш нь өргөлөө, хөлөө чийгээд солбие. 1 2 3 4 5 6 7 8. Баруун хөлнөөсөө бариад амьсгал авлаа. Гарлаа. Өөр лүүгээ татъя.. Гурван тоо бариад. Эсвэл эсрэг талдаа 1 2 3 4 5 6 7 8. Зүүн хөлнөөсөө барилаа. Амьсгал аваад өөр хөлнөөсөө татлаа. Гурван тоо барья. 3 2 1. За, хэвлий шатаж байна. За, гар мөн маш их ажилласан байна. За, ингээд дараагийн хичээл хүртэл баяртай.